чатом. Ульт-чатом. Ульт-чатом. Диспич. Look at this bitch. Эй! Иди, иди, иди! Чи яс юм бэ мо янзаг мэн Ягаар сүүр л үгэлгэжсэн да. Үштэй. Уу ирүүний хаяа явчих юм. Оо тийштэй. Үштэй ч юм. Би надаас авсан ч дийлдэггүй юм билээ. Наач хоёр скил игээл би өөртөө байхгүй. Газар дээр нам хаха шоуны хоолдоод. Ма энийг авсан. Ма юу байхгүй шүү дээ. Тэр үнтэйсэн бол дэр шиг бүгэрэ хэр снап байна. Аль нь тэгэд дэр охш ёо тэр хойлоо давцсан уу над дэр хэрн тэглээ би толчихсан. Арай нэг холбооч таа. А чи дээд сарны нэг юм уу? Ийш. Цаа. Final boss гэдэг бас тий. Энийг нэг хийлтгүй яах. Эх. Эш. Дэби дасттай шүү. Энэ бич намайг андуураал нэг цохно. Шиг алхажсэн. Сентрим дасч юм уу сентрим? Айл ал нэг юм шин. Ой нэтэ. Хаос маос нүш. Бис лейт метр хэрэг нөөдөл нь лайтер идэх. Энд хүн ирүүлээ л та. Ирэхээр нь би алхах идэх үү?
Ханы, дороо дээр. Э, доор. Таныг өгөөсөө хайцсан юм шүү бүгд. Таныг зүгээр яавал яа гэж юм шүү. Наг яаж чадахгүй гэж бодоол дарамжлал байна л да тий. Дисреспект хийж л байна л да. Энэ үс хөгдсөн ч яаж чадахгүй наг хайт хайчих гээд. Олон бусдын алий гэл. Ой ой яат. Дүтэ. Оо, юм боцор хөржөөд 30 муу 60 ад хэлвэ. Боцор ушилсан. Ат гоож урал. Килми бич. Бич. Ин бич гэсэн. Йо йо. I can dive, I can dive. Зэлрөө. Нара амир. Өглөөнийхөөс сайжирсан байж тэг шааж нь хуцаад агаар авах шлэг юм. Тэр үчиг юм хэлээс. Наач болс хортоо үгүй штэ. Уу гол дөрөв. Өөр трин тийшээ алах гэж байх уу? За. Би гарсан ш. Яг очихчихлаа. Анастасия чи нөтгтэй нөө батрайдер карьер. Болто буух уу?